цог цэцэс суманд эрдэнэс 5-7 энержи ресурс, орон нутгийн 5-7 гэсэн 3 томоохон уурхай ажиллаж байна. Уурхайгаас олборлсон нүүрсийг 10,000 гаруй монгол жолооч өдөр шөнөгүй тээвэрлэдэг. Гэтэл тэдний ажиллаж амьдрах орчин нөхцөл үнэхээр өрөвдөлтэй байдалд байна. Жолооч нар дараах маршрутаар ажилладаг. Зангигтээ уртын урт. Энэ нь 270 км замыг 5-7-оос шууд ганц модны боомд хүртэл нүүрс тээвэрлэнэ. Зангигтээ тээврийн хөлсөнд 1,000 юан авдаг. Дараагийнх нь урт тээвэрлэлт. Энэ нь 230 км замыг 5-7-оос цагаан хад хүртэл нүүрсийг зөөнө. Хөлсөнд нь 800 юан авдаг. За харин богино тээвэрлэлт. Энэ нь 30 км зам. За уурхайгаас цагаан хаданд буулгасан нүүрсийг бүгд найрамдаг Хятад ард улсын ганц модны боомд хүртэл тээвэрлэнэ. Ажлын хөлсөнд нь 700 юан авдаг. 1,000 юаныг өнөөгийн Монгол төгрөгийн ханшаар тооцоход 357,000 төгрөг болж байна. За гэтэл жолооч нар өдөр шөнөгөө очирлож байж сард 4 удаа хилээр гардаг байна. Ам бол гуруула. Тэгээд одоо энд ирээд одоо нэг явахтаа 1,000 юаны цалинтай явдаг. Тэгээд тэндээс одоо уурчлахаа 500 юан өгч гаргадаг. Үлддэл нь болохоор дараа нь явж хадаа авдаг хэвгүй. Яг хөөрө дураараа л болдог л доо. Эсвэл 3-4-өөрөөс яваад нэг авдаг ч юм уу, эсвэл дор нь тооцоогоо хийгээд авдаг ч юм ингээд. Үрдчилгаагээ 500 юаныг аваа гарддаг байхгүй юу? Нөгөө 1000 юаноос 500-ыг нь үлдээчээ 500 юаныг одоо хужаа эзнээс авж ийн гэсэн үг шүү дээ. Тэгээ эргээд очихдоо дахиад 500 юан ингээд үрдчилгаа маягаар явж хаад нэг 4-9 юм уу 5-9-өөрөөс яваад нөгөө хужаа боосон тооцоогоо нь хийж өгдөг байхгүй юу? Тэгэхээр тэр үрдчилгаанд авсан 500 юан 9-с болгон дээр авсан 500 юан бол бид хэд хоол унд идэж уух юмдаа зарцуулаад өнгөрч байгаа энэ очрохтой бол үйд бол. Хятад компани удирдлагууд 500 юаныг нь урьдчилаад өчгдөг гэж байна. Гэвч өгсөн мөнгө нь ганц модны боомтд очоод дуусчихдаг. Учир нь хятадууд төлөвлөгөөтэй монгол жолооч нарыг боомтд уйдаг, ажлыг нь зориудаар гацаахыг эрхэмлдэг гэж байлаа. Нэгүгээр хэлвэл монгол хүн хүн биш гэж хэлж болох юм. Энэ бүхнээс үүдэн жолооч нар явсан рейсээрээ цалинждаг учир нэгнээсээ өрсөх гэж тэмцэлтдэх нь энгийн үзэгдэл болжээ. За 25-аас 60 орчим насны 7,000 одоо Монгол иргэд энд бол 5-7 нүүрсийг тээвэрлэж хилээр гаргаж байгаа. За хилээр гаргах юм одоо үйл ажиллагаанд бол залуучууд нэг нэгнээсээ өрсөх гэсэн за мөн одоо гүйцэж төрүүлэх гэсэн ийм үйлчлүүд бол энд байнга гардаг юм байна. Наацхын жишээ бол энэ миний ард харагдаж байгаа энэ машин. За нэг нь одоо нэгнийхээ шахсанны улмаас энд ийм нөхцөл байдал одоо үүссэн байна. Нөгөө талаар гашуун сухатын боомт ажлын өдөр оройн 20 цагт хаадаг учраас цагтаа амжих гэж уралддаг. Дээрээс нь Монголын шалган нэвтрүүлэх постууд юуг нь шалгах гээд байгаа нь мэддэхгүй зогсоож байгаад гинэт постыг нээдэг байна. Энэ үеэр жолооч нар яг л хурдан морь уралдаж байгаа юм шиг дахилддаг гэж хэлж байлаа. Энд бол юу гэдэг вэ? Өөрийнхөө бодлыг нэг бодлого гэсэн ярьсан дарга нар л байдаг. Өөрийнхөө бодлыг нэг тиймэрхүү бодлоготой байгаа аль хэдэн цагийн тоо юм 4,000 жолооч л гэсэн ярьдаг боловч яг үндсэндээ бол амархан. Гашуун сухад автоцом дээр 6-гийн гармаас хэдэн машин урагш хөдлөж байна. 25-ны постн дээр хэдэн машин цаашаа хөдөлж байна. 4-р пост гэж байгаа. Цагаан хатны 4-р пост гэж байгаа. 4-р постноос цааш хэдэн машин явж байна гэдгийг л ерөнхийдөө тооцож үзээгүй дарга нар сууж байгаа. Жолооч нарын дараалал бараг 10 гаруй км зам дөргилжилдэг. За ойчрлож байгаа жолооч нарт сумын иргэд агрих, согтууруулах ундаа худалдаг. Мөн хоройтой бараа болох мансууруулах үйлчлэгээтэй мими гих бодис зардаг гэх мэдээлэл бий. За гэтэл цагаан хатанд бид захийн хүнээс энэ бодисын талаар асуухад өргөн тархсан эмгний ууд шиг ууданд жижиг цагаан нутаг байдаг. За мөн ааруул шиг цагаан бодисыг улайссан төмрөөр хайлуулж долоодог гихмит зүйлийг хэлж байлаа. Зардаг байсан хужаагийн хужаанууд нь барьдсан. За ганц модон бүр хуурцсан байгаа. Зардаг хүмүүсийн хужаанууд бас барьдсан. Өөрөөсөө та барьсан юм уу те? Тэгээ хэргэлдэг хүмүүс нь авч идэх байчаад. Тэр чинь өштө 10 ёоны 20 ёоны 40-80 оногт томроод явдлаа. Тэгээд нэг юм ааруул шиг халтсан ааруул шиг юм халуун төмөрөөр хайрч сордог бас байдیں۔ Тэр нь бүр тэр өстой тэр мемэз юм ивэл тэр өстой мэдхгүй. Тэр тийм юм сордог, бардаг, иддэг, уудаг гэх хүмүүс янз янзгаар ярьдаг. Тэр мемэз юм бол тийм хүн тийм өөрчлөлт мөрчлө өгдөг. Бид манайс бол хэрглэж мэдхгүй. Тэр хужаанар нэгэ сороо ол барай янз уралж л байд. Хятад улсаас шуудаагаар норуулж ирч зардаг гэх мэдээллийг ч бидэнд өгч байсан юм. Гэхдээ сүүлийн нэг сар хяналт шалгалт нэмэгдсэн учраас нуугдмал байдал болсныг хэлсэ. За нэг ширхэг мимиг 10 юаноор худалдаж авдаг байна. Цагаан хатанд хууль дүрэм үйлчлэдэггүй үнэхээр орхигдсон газар болсон нь дээрх олон жишээнээс харж болно. За тиймээс энд зохицуулалт өгүүлэгдэж байна. Харин жолооч нарын эрх ашгийг хамгаалахын тулд төр ямар ажил хийж байгаа вэ?
За яг хөө суманд бол тээвэр зөвсөлтөө үндэсний төвийн салбар сая байгуулагдлаа. Мөн цагаан хат хүртэлхэн тээвэр зөвсөлт асуудлыг хариуцсан тэд нар. Тэгвэл тээвэр зөвсөлтөө үндэсний төвөөс бол хоногийн графикт оруулж явах шиг байна. За энэ хоногийн графикийг мөрдөөд хэлбэл жолооч нарын тэр бөөгнөрөл замд гарах одоо янз бүрийн зөрчлийн асуудлууд шийдэгдэн. Сумын нутаг дэсвэрт жолооч нарын эрх ашиг зөрчигдөж байхад гараа хөмхөд сууж болохгүй юм а. За гэтэл сумын засаг дарга уурхайнуудтай хамтын ажиллагааны гэрээ байгуулаагүй. Дээрэс нь гашуун сухатын авто замын мөнгнөөс орон нутагт ямар ч мөнгө орж ирдэггүй гэлч хэлж суллаа. Мөн жолооч нарын буудлаж, хооллож, ундалдаг засвар үйлчлэгээ хийлгдэг 6 болон 4-ийн гармыг хаана гэхээс өөр тайлбар хэлээгүй юм а. За шийдэх хэд хэдэн гарц байгааг жолооч нар хэлсэн. Тодруулбал бомтыг 24 цагаар ажиллуулах бүтэн санд амрахгүй байх төрийн албаагчдын хүнд суртлыг арилгах гэж жолооч нар хэлж байсан юм. Монголын баялаг 17 жил тээвэрлэгдэхэд түүнийг дагаад төрийн зохицуулалт хийгдэхгүй ирсэн нь харлагын төрийн буруу гэлтэй.